зүрхэнд үрсэн тэрхүү өрхийн чадаагүй би чамаг гэсэн учраас өрхийн чадаагүй ганц зураг шахах мэл бүр чамаар харагдуулсан чамгүй дамаг өгтөнтэй бол харан хол байсан чамаас өрхөж чамаар ч юм шиг харилна гэж итгээгүй чамаас өрхөж намар ч юм шиг бас итгээхгүй чамаа гомдож зовоож магадгүй би чамааг уурч гэхдээ чи тэнэг охин эцэс нөрхөн нөхээгүй эргэлзээгүй хайртай гэж би чамд л